Элохим бурхан. Нэгэсэндөө эцэг бурхан, их бурхан ертөнцийн суураас эхлэн авралын ажлаа үргэлж хамт хийж ирсэн. Өөрийгөө бид гэж нэрлсэн Элохим бурхан эхэнд 6 өдрийн турш тэнгэр газрыг бүтээсэн. Нэгэсэндөө эцэг бурхан ба их бурхан хамтдаа тэнгэр газар тэдгээрийн доторх бүх зүйлийг бүтээсэн. Бүтээлийн дараач эцэг бурхан, их бурхан хамтдаа авралын ажлаа гүйцэлдүүлсэн байдаг. Эзэн айлдаж, алив бууцгаая. Тэдний хөлийг тэнд нь хутгалдуулан самууруулъя. Нэг нь нөгөөгийнхөө үг хэлийг ойлгохгүй болгоё гэв. Эзэн бүх газар дэлхийн хөлийг хутгалдуулан самууруулсан. Бурхан алив бууцгаая. Тэдний хөлийг тэнд нь хутгалдуулан самууруулъя гэж айлдсан. Энэ нь эцэг бурхан, их бурхан хоёр хамтдаа Бабел цамхаг барих ажлыг зогсоосныг харуулж байна. Библийн энэ тэмдэглэл нь эцэг бурхан, их бурхан дэлхийг бүтээснээс эхлэн хамт ажиллаж ирснийг нь харуулж байгаа хэрэг юм. Түүнчлэн иш үзүүлэгчдийг томилж илгээхдээч эцэг бурхан, их бурхан хамт ажиллаж байсан юм. Би хэнийг явуулах вэ? Хэн бидний төлөө явах вэ гэсэн эзний дууг би сонсоод би энд байна. Намайг явуулаач гэж хэлэхэд бурхан хэн миний төлөө явах вэ гээгүй. Харин хэн бидний төлөө явах вэ хэмээн айлдсан. Энэ нь эцэг бурхан, их бурхан хоёр мөн хамтдаа иш үзүүлэгч илгээж байсан гэсэн үг. Бүх юмсыг бүтээхдээч эцэг бурхан, их бурхан хамт ажиллаж байсан байна. Бабел цамхаг барих ажлыг зогсоох үедээч эцэг бурхан, их бурхан хамт ажилласан. Өөрийгөө бид гэж илэрхийлсэн Элохим бурхан нэгэсэндөө эцэг бурхан, их бурхан цаг үргэлж хамт ажиллаж байсан ажээ. Тиймээс Библийн сургаал дагуу өөрийгөө бид хэмээсэн Элохим бурханд өөрөөр хэлбэл эцэг бурхан, их бурханд итгэж дагах ёстой.